Муухай. Адилтхан ойлгох эсэх нь таны ухаан. Авах гэхээр хандах чихний зугаан. Амжуулан дамжуулан эхнүүдийн дуугаан. Амьдрал өөрөө аялал гэж. Шинэхэн юм Болсон тий. Дараа нь наадахын дээр нь эхлээд таксиар тавьчих. Тэгээ авсныхан дараа тэр суусны дараа уусан. Хэдийг хэдий. Монгол ярьсан. Нэг Монгол ярьсан. Би тэгээд Шар. Тавг нь аав. За цагаан хэдийн баг. Одоо бүр гар мар. Үгүй дотор ам. Хам буурал аав, хатан буурал ижий. Аавын талын авга нар, ээжийн талын нагац нар, худын талын ах дүү нар та бүхэнд газрын холоос усны уртад гам бэлэг таны өргөө цагаан гэрт зорин төрийн хэрэг үрийн заяагүйгээр бид ирлээ. Ёс төрөө эхлүүлж болсон болов уу? За эхэлье. Зээ өдрийн сайныг өнжин хүлээж, сарын сайныг саатан хүлээж. Энэ өдрийг чухам сайн бэлэг сайн өдөр хэмээн гэр нэвт гийгүүлэгч, туурагт нэвт туяарагч, бүлээн сүний үргэлжлэл мөнгөчин охиныгоо Ариун болдын анар дүүдээ хайртай гэргийг нь болохоор болгож авахаар бид ирлээ. Буга намнаач нь манайд байна, булга зүүдэг нь танайд байна. Уурга барьдаг нь манайд байна, бучиг сүгэлдэг нь танайд байна. Эрээд эрээд олддоггүй эрдэнэ манайд байна. Сураа сураад олддоггүй сувд нь танайд байдаг юм байна. Энэ хоёрыг нийлүүлэн эрдэнийн шижир алтан бүг цохиулахаар бид зорин зорин та бүхэнд ирлээ. Өлзий дэмбэрэл бүрдсэн энэ сайн өдөр ган дэлгэр таны өргөө цагаан гэрийн алтан босгыг даваж мөнгөн баганыг мөрлөн бүлээн сүний үргэлжлэл болох болор зүст мөнгөчин охиныг чинь гуйж явнаа. За. Хадгийг минь авч болгооно уу? За. За. За өөр хэлэг. Юу ч гэсэн ихлээр сууч гэж Өө болохгүй. Болохгүй. За ямар овгийн ямар ган дэлгэрийн мөнгөчин бэлээ? За тэрийг одоо яг бичиж авсангүй. Одоо энэ над руу явуулсан байсан. За ямарсан ээж нь урианхай овогтой байсан. Ээж нь за морь жилдээ мөнгөчин охиныгоо ариун болдын анар дүүдээ хайртай гэргийг нь болохоор болгож авахаар бид ирлээ. Буга намнаач нь манайд байна, булга зүүгээч нь танайд байна. Уурга барьдаг нь манайд байна, учиг сүгэлдэг нь танайд байна. Ирээд ирээд олддоггүй эрдэнэ манайд байна. Сураа сураад олддоггүй сувд нь танайд байна. Энэ хоёр эрднийг нийлүүлэн эрдний жижин алтан бүг цохиулахаар бид ирлээ. Түмэн өлзий бүрдсэн энэ сайн өдөр ган бэлэг таны өргөө цагаан гэрийг алтан босгыг алхаж мөнгөн баганыг нь мөрлөн бүлээн сүний үргэлжлэл болсон мөнгөчин охиныг гуйж явнаа. Хадгийг минь хүлээж авна уу? За одоо. Тэгэлээ. Ган дэлгэр нэрээ битгий хэлээрэй. Гам Нэг нэг болцоо. Ган дэлгэр. Хоёр ч удаа гам бэлэг болчихсон. За ган дэлгэр. За. Юмаа За. За. За та бүхэндээ өргөө цагаан гэрийн минь алтан босгыг даваж өнөд мөнх эрхлүүлсэн охиныг минь гуйж яваад. Хүргэний минь аав ээж, ах дүү, эмээ өвөөд нь бүгдэнд нь эрүүл сайн сайхныг хүсэн ерөөе. Орой. За тэгээд цаашид бол за тэгээд инхрээ хайртай охин Мөнхчин маань угж хөтөлдөг байхдаа манайд байсан юм байна. Ууж өмсөхлөөр танайд очих юм байна. Манцуйтай байхдаа манайд байсан, магнаг тооргог эдлэхдээ танайд очлоо. Хашийн царайтай охиныг минь хайрлаж энхрийлж яваарай. Хамаг Монголынхоо дунд алтан голомтыг чинь үр удмыг чинь бадраах болноо. Хорээ. За. За. Хатан бурал ээж идэн. Тэрнийхээ ээжийг. Барья. За. За сууцгаа. Нэлээ. Ач өгчих байх. За, бурхан тахилынхаа эдийг За би амчаад бурхан дээр тавьчих да. Бурхан тахилын эдийг. Тэгээ би амчаад авах. За. Нарийн ширээний тавгаа хаан тавих. Тавих уу? Ийшээ тавьчих. Ийшээ. Тэгээд шууд дараа Тэгээ ха. Тэр Апаха. Нэг юу яах вэ? За сая сууцаа. За, настангууд одоо настангууд дээшээ гараа суу. Одоо нэг хадаг авсан юм чинь тэгээ та бүхэн маань дээшгээ Настангууд дээш суу. Суугаарай. Дээшгээ. Дээш суухгүй мó та? Үгүй дээш суу л да та. Дээшгээ суугаарай. Дээш суу. Настангууд дээш суу. Дээрээ тавьчаад юм. Та дээшээ суу. Өөрийнхөө ах дүү нарыг танилцуулаад байна. Энэ манай хамгийн том ах. Миний хамгийн том ах дүү нарыг танилцуулаад байна. Энэ манай Эргийн эгч байна. Манай дунд хүргээ ах, гэр бүлийнх нь Сарангэрэл гэдэг дунд хүргээ ах, дунд эгч маань хаана? Ажаа. Одоо энэ манай дунд эгч байна. Манай том эгч хүргээ ах хоёр нөгөө дулганд байдаг болохоор, орон нутагт байдаг болохоор ирж амжсангүй. Манай том эгч хүргээ ах хоёр нөгөө тэгээд бага ах маань өнөөдөр гэр гэнэтийн ажил гараад, хойшлуулшгүй ажил гараад тэгээд юу яачлаа. Тэгээд та бүхэн тэгээд бага ах маань уулзаж чадсангүй. Энэ миний тойроод хэлж байгаа юм. Тэ. Энэ миний тэгээд манай бага эгч хаана? Манай хамгийн бага эгч Дундэлгэр охин нь Эрмэнзаяа хүргэн гадаа та бүхэнд хоол хийж байгаа. За тэгээд энэ залуу болохоор манай бац хүргэн миний бааз байгаа юм. Манай хадам дүү Золзаяа. За тэгээд манай гэргээ Бархасмаа, манай том хүү одоо Мөнхчингийн дүү Мөнхсүл ийм залуу байна. Хамгийн бага хүү маань болохоор энэ Мөнхсоён 6 настай. За тэгээд ийм болохоор байна. За тэгээд бүгдээрээ цай авсан. За тэгээд ийм болохоор байна. Өшөг өгсөн. За тэгээд бүгдээрээ цай авсан. Өшөг өгсөн. Тога. Аа. Тань тавих гэсэн. 연전 тойроод. Одоо тэгээ та бүгдийн ирэх зорилго маань биелдсэн. Тэгээ хадыг нь авсан. Тэгээд одоо хоёр хүүхдийнхаа цаашлынхаа амьдралын сайн сайхныг хүссэн. Ямар ч байсан нэг ёс болгоод нэг үгүй гэж хэлсэнгүй. Гэхдээ ямар ч байсан авлаа. Үгүй гэж хэлсэнгүй. Гэхдээ ямар ч байсан авлаа.. Би баг. Сандарч байгаа. Тийм бүгдээрээ. Тэгээ гурав дахь дээр нь уншсан шүү дээ. Тэгээд нэг баг. Урлагийн хайрыг минь тааж чаддаг ухаантан билээ чи. Цаа чинь одоо нэг манай хоёр хараад харж байгаа шүү дээ. Цаад утсан дээр чинь. Байна. За манай жоохон тэгээ сандарлаа. Тэгээд бид бүхний алдааг уучлан болгооно л гэж гуйя та. За уучлалаа гоё яах вэ? Тэгээд нэг Оюунгор аймгийн Бэдэр сумын гарлаа. За нарын аав. За. Одоо миний айн болох Батгай. За манай одоо ээж болох Манай одоо манай анарын эмээ гэсэн үг. Харсан. Зургийг нь харсан тийм. Аав нь ээж. Нагац эмээ. Манай эхнэрийн ээж гэсэн. Тийм би нагац эмээний. За манай аав байна. Оо, Оюунгорын байна. Байдаг юм Аа байдаг юм байна. Та босох шаардлагагүй зүгээр ингээд л байгаарай заяа босоо төвөг одоо За одоо миний ээж болох хүн байна. Аа. Ямар залуухан ээжтэй юм бэ? Олон жил гадаадад ирж байгаад ирсэн болохоор. За одоо манай Тунгугаа эгч байна. Манай аавын маань яг төрсөн дүү нь гэсэн үг. Аавын маань Ааха. За манай Намайг сайхан эгч. Ухнаах Ээжийн маань ээж ээж маань төрсөн дүүгийн нөхөр нь гэсэн үг. Сүхбаатар. Сүхбаатар аймгийн. Өө за. Сүхбаатар аймгийн аль сум бэ та? За би Анарын эмээгийнх нь төрсөн дүү. Аа зөв. Нагац. За тэр ногоон дэлтэй сая миний тий миний төрсөн дүү. Аа. Анарын нагац. Анарын нагац. Амьдралдаа нагац нь гуйна гээд ингээд байсан. Аа болоо. За энэ манай эхнэр байгаа маа. Аа. Энэ манай бэргэн Ажиллах юм аа. За тэр энэ бидний маань доод талд сууж байгаа эмэгтэй манай дүүгийн гэр бүлийнхэн. Аа гэсэн. За ийм бүрэлдэхүүнтэй. За. Манайх ерөнхийдөө бол угшил залуу манай хүү. Аа тий. Ааха. Ойр биш. Манай ээж ааваасаа хоёулаа хамгийн том нь манай хүн. Тэгээд дараагийнх нь дүү нь. Аа зураглаач хийж байгаа тий. Аа нөгөө кино зурагч ингээд байдаг шүү дээ хүүхдүүд. Зураглаач тэгээд идэж уухгүй ингээд яваад байх үү? Тэ. Хэлье гэсэн. Идэж уухдаа хэлье гэсэн. Аа зөв тэгээд жуулаар хэлээд байгаарай. Урд өмнө уулзаж байгаагүй хүмүүстэйгээ 3 7 олон улсын холбоотой болж байгаа нь урд насны ерөөлгөцөө. Одоо энэ сайхан өргөө гэртээ ураг барилдахаар ирсэн хоёр талын ахан дүүс та бүхэнд ерөөлийн хамгийн сайн сайхан мэнд бүхнийг хүсэн ерөөж хоёр хүүхдийнхаа ирээдүйн амьдралд нь одоо амьдрал нь дэлгэр сайхан байхын тухайд дүүрэн байхын тухайд сайхан ерөөл тавья гэж бодож байна. За тэгээд ураг болсон одоо хоёр талын хүмүүсийн маань ургийн хэлхээ батжин мөхөжиж бидний зам ариун сайхан бардан байх болтугай. Бүгд сайхан эрүүл энх сайхан байх болтугай. Үр хүүхдийнхаа одоо үнэн хайр сэтгэлийн дуудлагаар бид одоо энэ сайхан өргөө гэрт хүрэлцэн ирсэн ураг болж байгаа та бүхэндээ маш их баярлалаа. За тэгээ охин хүүхдийн заяа эцгийн одоо гэрийн үүдэнд хөтөлдөггүй гэдгээр одоо ардын сайхан бэлгээр бидний одоо хадгийг хүлээж авч хайртай сайхан охиноо өгсөнд баярлалаа. Цэл амьдрал болох болтугай. Хураа хураа хураа. Э хураа. Та бүхний сайхан охиныг өөрөөсөө унасан өөр мэт маш сайхан авч явах болно. Намайг Дашдоржийн Батайгаал гэдэг. Хоёр хүүхэдтэй. За, үнэхээр гэдэм байна тэр бас л за, тэгээд охин хүү хоёр маань Швед улсын Стокгольм хотод 10 хэдэн жил сурч, хөдөлмөрлөж ажиллаж байна. За, танай хүрэн болох Анар маань, хүү маань, хоёр дахь хүүхэд маань бага насндаа өвөө эмээ ээжтэйгээ өсөж тойрсон. За, сурагч насндаа бол Баянзүрх дүүргийн 33 дугаар сургуулийг 9 дугаар анги хүртлээ дүүргэсэн. За, ангийнх хугацаанд бол сурлага, урлаг, спортоор бол байнга тэргүүлж байсан 20 гаруй медалийн эзэн ийм хүүхэд. За, 9 дугаар ангид байхдаа эгч нь шийдвэр гаргаад Стокгольм руу аваачсан. 9 дугаар ангиасаа хойш одоо хүртэл тэндээ сурч хөдөлмөрлөөд ингээ ажиллаад явж байна. За, миний хүүхэд бол эхийн цагаан сүүнээс дэлгэрсэн зөөлөн сэтгэлтэй. Тусч настан дээдэлж нэрээ хайрладаг ийм сайхан хүүхэд. За, Мөнхчин охинтойгоо бол өнгөрсөн зун уулзсан. А ээжийн аавын яриагаар бол Мундагсай хүүхдийг би ойлгосон. Тэгээ хүүгийнхаа сонголтонд 100% итгэж байгаа учраас Мөнхчин охиныгоо хүний хүүхэд гэхгүйгээр өөрийн сайхан үр мэт дэлгэр сайхан авч явах болно. За, бид болохоор халх үндэстэй хүмүүс. За, аавын тал бол ээжийн тал бол Даргин үндэстэй. Бид Сүхбаатар аймгийн өвгдөөрөө бол Халзан сумын хүмүүс гэж ярьдаг. Тий. За, гэхдээ би бол өөрөө бол Сүхбаатар аймгийн яг төв дээр өсөж сурч хүмүүжсэн. 1992 онд 10 төгсөөд 10 жилийн алтан медальтай төгсөөд Монгол Улсын их сургуулийн англи орос хэлний ангид ирж исэн. Дараа нь худалдаа үйлдвэрлэлээр бакалаврын зэрэгтэй төгссөн. За, одоогоор бид гэр бүлийн компанитай Улаанбаатар хотод компанийнхаа үйл ажиллагааг явуулж байгаа. За, тэг ийм сайхан удмын үртэй өрмөн ингэж ханилж гэгээн сайхан амьдралаа эхлүүлж байгаад маш их баяртай байна. Маш их баярлж байна, маш их догдолж байна. За, тэгээд хүүхдүүдийнхаа энэ сайхан хайр сэтгэлийн үеийн үед хуучршгүйгээр шинэ хэвээрээ байж үр хүүхэддээ сайхан үлгэр жишээч аав ээж байж бие биендээ сайхан түшиг тулгуур байж тэр бүгдд нь ээжээ аав бид бүгд нь сайхан дэмжиж чиглүүлж ингэж явцгаая. За, ийм нутгийн ийм хүмүүс тэгээд та бүхэн маань тэгээд хольж хутгаж ярьсан юм тэгээд ойлгоод аваарэ. Хураа сайхан ерөөл ирлээ. Баярлалаа. Адгийн минь хүлээж авсанд баярлалаа. Ах дүү нартаа хүндэлтэй, төр улсдаа нэртэй, түмэн олондоо хүндлэгдсэн сайхан гэр бүл болохын өлзийтэй сайхан ерөөлийг өргөн дэвшүүлээд ерөөлийн сайхан үг хэлье. Зээ төмөл зийвэрдсэн төр улсаа баттгасан төвшин сайн өдөр хэмээн сарын сайныг саатан хүлээж, өдрийн сайныг өнжин хүлээж, өнөөдрийн энэ өдрийг өгөөмөрөх түмэн зийвэрдсэн түгээмэл жилийн төгөлдөр сайн өдөр хэмээж аав ээж авган ах цайлгатлороо хүрэлцэн ирээд төрд ёсныхоо энэ сайхан үрийн хишиг хүртсэн энэ сайхан өдөр болвоос. Аав ээждээ ачлалтай, ах дүү нартаа хүндлэлтэй, төр улсдаа нэртэй, түмэн олондоо хүндтэй, дайраад ирэхэд далай шиг дүүрэн жаргалтай, буцаад ирэхэд булаг шиг арвин бас жаргалтай, ганга мөрөн далай шиг ёроолоосоо ундарч, галбир баасын мод шиг үзүүрээ сайн цэцгэлж, ор суурь батжиж, элгээрэн энх сайхан жарган төрлөөрөө төвшин сайхан оршихын өлзийтэй сайхан өрөөлийг өөд өөд нь дээш дээш нь дэвшүүлэн барьж айлтгая. Хураа! Намайг Гандэлгэр гэдэг. Манай эцэг талаасаа бол аав талаас бол Булган аймгийн Хутаг өндөр сумын харьяат. Ерөнхийдөө бид нар эхээс зургуулаа. Бид нэр гурван эгч хоёр ахтай айлын баг. Тэгээд ер нь бол бүгдээрээ Булганаар өсөж торнисон. Ер нь бол манай ээж бол Булган юуны Сүхбаатар аймгийн Халзан сумын бас угшилтай хүн байгаа. Тэгэхдээ бид нар урд нь ер нь ярилцаад ер нь нэг сум нутаг ч гэсэн ер нь хоорондоо бол ямар нэгэн цусны хойлоо байхгүй байна гэж бид нар тохиолдсон байгаа. Манай ээж Улаан гэдэг Сүхбаатар аймгийн Халзан сумын одоо Амбуу овогтны үр удам тийм хүн байдаг. Манай охин бол одоо 2002 онд төрсөн морь жилдээ бид хоёрын дундаас гарсан манай хамгийн том хүүхэд. Доороо хоёр дүүтэй. Тэгээд ер нь бол бага насндаа Улаанбаатар хотын Баянгол дүүрэгт нэгдүгээр ангидаа сурчаад ер нь тэрнээс хойш шивээ дуусаад очиж суралцаад одоо өдийг хүртэл тэндээ амьдарч байгаа. Ер нь бага наснаас эхлээд бие даалт бол маш сайн. Бид хоёр ч бол ямар ч тийм санаа зовох юм байхгүй, хүүхэд маань өглөө босоод хичээлдээ явдаг, даалгавар малгавар өөрөө хийждэг. Ер нь бол тийм хүн бүжигт дуртай. Тэгээд өнгөрсөн жил ирэхдээ миний охин Заяаныхаа хань болох Анар гэдэг хүүг авчирч аав ээжтэй танилцуулаад өөрийнхөө сонголтоо хийсэн гэдэг. Яа тэгээд охиныг минь хүлээж авч төрсөн үр шигээ хайрлана гэж амласан танд маш их баярлалаа. Нэгэн бид хоёрын бас дундаас гарсан охин өөр минь. Хүүтэй бол охинтой гэдэг, охинтой бол хүүтэй гэдэг. Бид хоёр ч гэсэн бас дахиад нэг хүүтэй боллоо. Удахгүй бас дахиад нэг хүүхэд нэмэгдэнэ. Энэ бол хоёр талаасаа бид нэрээ маш хамгийн аз жаргалтай, хамгийн нандин сайхан зүйл болох нь аа. Ингээд зээх хүүхэд маань хоёр талын ураг будмыг худуудыг хооронд нь өшөө сайхан батжуулж бэхжүүлж байгаад одоо бүгдэнд нь ерөөл хүргэе. Тэр сайхан зүйлийг хэдүүлээ хамтдаа хүлээж авъя. За тэгээд одоо тэгээд идэцгээ, ууцгаа. Тэгээд одоо санаа зоволт юм байхгүй хэдүүлээ. Сайхан танилцлаа. Тэ. Жоохон бие бариад байгаа шиг байна. Байлгаа. Тий. Одоо цай амссан юм чинь одоо хүмүүст нэг тий хайр цагаа тэгээд барь. Дээрээ бууж явахгүй бид өдрөөс хойш завгүй л. Тэгэн тэгэн. Тий бид нар ч гэсэн ерөнхийдөө бид хоёр ч нөгөө хөл алдаад. Ёстой сайхан боллоо. Өв соёлоо танилцуулж, өв соёлоо түгээж энэ сайхан. Ёслол төгөлдрийн үйл ажиллагаанд айгүй гоё юм ая тугаа өргөж хуураа эгшиглүүлж байгаад нь хоёр дүүдээ мөрөд гүнээ их талархаж байна. Тэгээ цаашдынх нь уран бүтээлд нь зөндөө их амжилт хүсье. Өшөө олон өргөө гэрүүдийн хойморт хуураа эгшиглүүлж өв соёлоо түгээн дэлгэрүүлж яваарай дүү нар минь. Зайныг өнжин хүлээж, сарын зайныг саатан хүлээж өнөөдрийн энэ өдрийг маш сайн өдөр хэмээн гэр гэгүүлэгч гэр за сандраад байна. Тий. За байж. Зээ сарын сайныг саатан хүлээж, өдрийн сайныг өнжин хүлээж, өнөөдрийн энэ сайн өдрийг бэлэг сайн өдөр хэмээн гэр нэвт гийгүүлэгч, туурга нэвт туяаруулагч, бүлээн сүүний үргэлжлэл Мөнхчин охиноо Ариунболдын Анар дүүдээ гэргий болгохоор гэргий болгож авахаар бид ирлээ. Байдаггүй дээ. Тэг бүр өстө байдаггүй дээ. Тэ, ерөөсөө сандраад ерөөсөө болохгүй. Тэ, тэ. Тэ. Байгаа болоо гэж бодоод хүлээгээд байна. Тэ. Цаасаа аваад ирдэг байжээ, тийм ээ. Тэ.